төвшөгийн подкаст эхэлж байна. За зочноор хайртай гэргийгээ зочноор оруулж байна. За тэгэхээр төлхөнөө миний подкаст нь тавтай морилно. Баярлаа. За төлхөнөө өмнө 2018 онд бол миний төвшөө подкастэнд бас нэлээд хэд орцсон тий. Тэгээ хоёул ч орохтой бас нэг ганц хоёр сэдвүүдийг нэлээд хөндөж ярьсан. Тэгэхээр би өнөөдөр чамтай юу ярьмаар байна вэ гэхээр 2018 оныг хоёул эргээгээ дурсаж ярьмаар байна. 2018 он чи бид хоёрын хувьд яа юу болоод өнгөрвөө? Дээрээс нь яг чиний хувьд 2018 онд ололттой олсон, алдсан ч гэдэм юм уу те. Тэрийг нэг хоёлоо нэг дүгнээ алтхан яриул ямар уу? Чамд ямар санагдчих вэ? Аа. Тэ. За, миний хувьд 2018 он чиний хувьд хэрхэн өнгөрөв? Хэрхэн ямар он жилүүд бай? А 2018 он бол их хурдан өнгөрлөө. За. 2018 он саяхан гарсан юм шиг санагдаад байхгүй юу? Аа. Тэгсэн чи саяхан л 18 он гараад 1 сар 2 сар гээл тэмдэглэлээ хөтлөөл юм аа төлөвлөсөн чи 19 он болсон. Аа. Тэгэл амар хурднуудны өмнөр өнгөрчлөө. Аа. Тэгэд хийж бүтээсэн юм баггүй бас хөөрхөн зүйлүүдийг амжилт чадсан. Аа. Бас хийж чадаагүй маш их зүйл үлдсэн. Аа. Аа. 2019 он руу шилжиж авсан тий. За тэгээ 2018 он юу болоод өнгөрвөө? Яг чиний бодож исэн хийж бүтээсэн зүйлүүдээс хийсэн бүтээ чадсан зүйлүүдээ бас яриул ямар вэ? Тий нууц биш бол тий. Чи нууц биш хэл юм уу тий. Хамгийн гол нь би энийг яагаад ярих гээд байна вэ гэхээр бас чивтэрийн подкастыг сонсдог залуучууд байх юм бол бас тэр дундаас чивтэрийн подкастыг гэр бүлэрээ сонсдог тэр усууд ах юм бол нэг бас тий. Гэр бүлэрээ хайртай хантайгаа найз охин найз залуутайгаа нэг өнгөрсөн цаг хугацаа өнгөрсөн оноо нэг ингэж дүгнээд чиптэрийн хувьд юу болоод өнгөрөө юу хийчихвэ гэж ярилцвал эргээгээд 2019 онд хийх ажил нь илүү зэгцтэй тодорхой болох юм болов уу гэж би бодож байгаа. Зөв үү? За чиптэр 2018 онд мөрөөдлийн самбар дээр бичснээрээ хормоо хийнэ гэж төлөвлөсөн байсан тий. Хормоо хийсэн. Хамгийн том одоо миний юунд бол ойрхон байгаа нь тэр байна. Дээрээс нь Positive Mongolia-гийнхаа бүх гишүүдтэйгээ бүгдээрээ уулзалт хийдэг тохиролцоотой байсан. Тэгээ бид нэр Туркед уулзч чадсан. Тэ? А бидний хоорондоо Туркед уулзахтаа бас зүгээр ч уулзаагүй. Туркетойгоо монголчуудтайгаа бас уулзалтсан, тэ? Тэ. За нэмдэгэд хөөхтэй болсон. Хөөхтэй болсон байна. Өөр санахгүй байна. Тийм тулгамдуулж асуугаад байна. Аа. Өөрт тэгээд. Аа. Мэдгүй. Тэгээд чи хитээр чинь байртай болсон. Өө тийм шүү дээ. Байртай болсон. Аа. Дээрээс нь чи хитээр хамт рекламд тоглосон. Анх удаага. Анх удаага тий. За. Тий. За тэгээд чи хитээр бас чи хитээрийн баг анхны болдын тоглолтыг үтсэн. За тэгээ чи хитээрийн хамгийн анхны хамттай цуг байсан наадам бас алсан. Хамтдаа буцаж анх удаага Монгол руу явсан. Тий. Олон жилийн дараа. Тий. Тэгэхээр чи хитээрт 2018 он бол хизээч мартагдахааргүй он болж өнгөрсөн бай, тий. Хамгийн гоё юм нь бол чи хитээр хормоо хийсэн тэр цун, тий. Хормоо хийсэн хүүхэдтэй болсон. Хүүхэдтэй болсон, тий. Хормын их гээл ингээл яг ингээ маргааш хорин болох гэж энэ доо гэл бодоол ингээл байж хат. Одоо чи хэрвээ санаж байгаа бол тээ чамд ямар санагдаж ирсэн? Одоо мартцсан. Одоо мартцсан гэж юу? Ингээ тийм ээ амар хэм бэлдэж үлдчихэж байгаа л тэгэл нэг өдрийн дотор бүх юм болоод дусаал тэр их бэлдсэн тэр их мөрөөдсөн зорсон ингээл юмнуудаа амталж захаас нь амталж чадахгүй. 100% юм төсөөлсөн байсныхаа өсрэл нэг 10% нь л амсд юм бэлээ. Яг одоо өөрийнхөө төсөөлсөн хормыг. Би одоо яг ингэн хором дээр яг ийм болно гэж бүх юмаа төлөвлөж төсөөлөл 100% өөрөө төсөөлсөн байжгаад хормын өдөр болоход л зүрхний өмнө бүх юмдэр гэж дуусаад тэрнийхээ нэг 10% нь л амссаал нэг хайлт амссаал өөрөөч бараг ингээ зарим юм нь ойлгохгүй ангаж итэл бүх юм дуусаал шүн болоод бүх хүмүүс тараалтаасаа за баяртай гэл. Тэгээд дараа нь яг бичлэг яг үлдээт юм лээ. Тийм. Бичлэг зураг хоёр. Зураг хоёрыг үзчихээд аа нэр ийм юм болсон штэ. Аа нэр ийм болсон штэ гэдэг нөгөө нэг 10 мэдрэмж маа нэг 30 40 50 гэ болж байгаа.
Тэрс хизээч хүн яг мөрөөдсөн хормой 100% яг шууд зөвөр хийдгүн байна гэдэг би бол яг өөрөө амарсаа ойлгосон. Тэгээд хормийн зөвлөгөө өгдөг нөгөө эксэстүүдийн хамаас эмгтээтэй болроотойгоо ярьжсэн чинь болроо маань хилжсэн. Хосууд ингээ өөртөө хитрхи их нүн төсөөллий ингээ амар том хормыг бүр ингээ амар төгсөөр мөрөөддөг. Тэгээд тэгж мөрөөдчихэд хизээч тэр хором болдоггүйгасаа кино шиг тийм одоо тийм амар хором байна гэж байхгүй. Тэгэхээр анханасаа бодохтой ингээд бас жоохон бодтой амьдралтай хормыг төсөөлж тэрний хадлаа төлөвлөгөө гаргаж хийснэн дээрээ гээд надад хэлчихсэн байхгүй. Тэрийн сонссон ирнээсээ л нөгөө өөрөө төсөөлөл за отас яг ингээл тэгэнгүүт нь тэгнмэг ингээл бас өөрөө нэг ингээл нууцхан гаднаа аа замаа гэдэг юмсэл дотор амар төсөөлцөс. Тэгэл яг цагаат болсон чинь тэр нөө төсөөлөс шал өөр ингээл бүх төлөөлсөн юм изээч болохгүй штэ. Тэнгүү зарим юм аа хуй яна ингэх байсан штэ энэ төр гэл дотроо бодоод. Тэгээ сүйд нь ингээд ойлгосон. Тэр нь л хараа зүгээр тэгж амар сүртэй юм өрөөдөл ч юм ингээл амар томор бодлогоор тэр хормын хаяг тэр өдрөө бол тэгэл зүр өмнө нь төлөвлөсөн төсөөлсөн бүх юмаа зүгээр л мартаал. Тэр хором ихнээсээ дуустал нь зүгээр ингээл тэр бүх үйл ажиллагаанд өөрөө хөтлөгдөд. Тэр зохион байгуулж байгаа хүмүүстэй найдаал. Тэгэл өөрөө зүгээр л гоё маш гоё кайф мэдрээл өнгөрөх ёстой байсан юм биен лээ. Гэтэл бол би нэг жохон тэгж чадсан. Тэгээ одоос хүн чинь олоо тайрам хийн гэж байх болохоор эхний удаа дээрээ гээд амар төсөөлт юм бэлээ шүү. Тэгэхээр залуу асууд минь хормоо хийхтэй. Тэгээ 2019 онд хормоо хийх гэж байгаа бол тий. Өөртөө амтлагыг хичээгээрээ, битээ их стресс дээр хитрхи их бити төлөвлөөрэй л гэж захимаараа. Тэгээд итгэсэн ч гэсэн яг хүмүүст ингээл ян тэн зэн юм болдог гэсэн л тээ хором дээр нь. Тэгтээ би тойрын хувьд бол хором маань нөө нэг тэр төсөөллийн хором хором гээрээ даалвчаг. Бодит байдал дээр мэдээж маш сайхан байсан. Тэг амьдралын хязээч мартахгүй тэм хамгийн сайхан дурсамжтай хамгийн сайхан өдөр байсан. Тэг би юунда маш том амлалтыг өгсөн. Маш олон хүмүүсийн нүднээр гэр бүл олж байгаа батлсан. Би юунда амлалтуудыг өгсөн нь бол хамгийн гайхалтай байсан. Тэр одоо бол бүр хамгийн түрүүнд санагддаг тийм. Тэгээд ерөнхийдөө хором гэдгийн утга учирыг яг хормынхаа үеэр л ойлгосон. Хормынхаа өмнө бол ингээл амар догтлолт ингээл дэрвэлийн тэнгэргүүд. Тэгэл яг хормны өдрөл хүн ер нь яах гэж хором идэв. Хоромжи ер нь энэ олон хүмүүсийн өрсний яг шалтгаан нь юу юм? Зүгээр л ууж идэл ингээл баярлал хөвчлөлтөө бүжиглдэл аа гээл тэгэл нэг ингээл гоё хөцөмсөл явах биш. Энд чинь ингээд гарталтаа маш том утга учир ингээ байдгийг яг хормны ингээл үеэр хөтлөгч ч юм уу эсвэл нөө Наранбаатар нэг үг хоёр үг хэлэхдээ ингээл өгнүүд нь тан тан ингээл тан тан хором гэдэг чинь нэр ийм л учиртай байсан шүү дээ гэхэл тий. Тэгэхээр мэдээч нэг шууд анх удаа хором гэж хүмүүс ингээл амар туршлагатай амар мэрэгчлийн ингээл хором ийн гэж хэцээч байхгүй шүү дээ. Тэгэхээр залгачуд минь хормынхаа өдр хүртэл бас мэдээж төлөвлөгөө яах вэ? Тэгээд харин төлөвлөсөн тэр өдөр нь болоход бүх зүйлийг орхиод одоо араасны стресстгүй бухимдахгүй нөө өмнө нь төсөөлжсэн шигээ ингээл тийм байх хэвээр энэ гэж бодлогоогээр цаг минут үрийг гоё мэдрээрээ. За тэгээд 2018 он бол хурим байлаа. За дээрэс нь бэби мэн хүүхэд байлаа. За тэгээд хүүхдийг бол ярих юм бол бас зөндөө юм болно. Тэгээд одоо энэ сэдв тэр чигтээ подкаст хүүхэд болоод дуусчих واخ. За хүүхдээ төр хойш нь 50 яагаад вэ гэхээр хүүхдтэй болсон 2018 он. Тэгээ хүүхд мэн бол 2019 онд бол төрн тээ. За хамгийн том юм бол энэ байлаа. За тэгээд бас нэг юм битээр өөртөө Positive Mongolians гэдэг энэ төслийг битээр санаачлаад. За тэгээд энэ мэн олон сайхан бас залуучуу тээ. Битээр бас гар нэгдээд сэтгэл зүрхээ бас зориулаад явж байгаа. Энэ залуучуудтайгаа бүгднтэй нь уулзалцсан тий. Тэгээ уулзалдаад бид нар бас зөндөө их юм ярьсан. Одоо ярьсанчлан одоо төлөвлөгөөнийхөө дагуу бид нар бас үйл ажиллагаануудаа хийж байгаа тий. Тэгэхээр 2019 оныг ингээд нэг улс чинь нэг ингээд идэв штэ. Би бас нэг ингэж боддөг юм аа ингээд гэр бүлэрээ гэрийнхэн бүх гишүүдтэйгээч гэдэг юм уу тий ингээд тий. Ингээд нэг хоорондоо ярилцаад ингээд он солигдоод тэг шинэ он гарахаар за бүгдээрээ энэ жил бүгдээрээ нэг ийм зорилт тавья гэр бүлэрээ тий 2007 он одоо энэ шинэ оныг дуусгаад бүгдээрээ яг энэ зорилтөнд төгсгэлт нь хүрсэн байя тий бүгдээрээ
Гэл одоо чив дээр анх 2018 он гарч байгаа дээчтэй ингээл гуруулаа яриад тэгэл сая ингээл 2019 он ярьжсэн бүх юм биелсэн байна штэ гэхэл ингэжсэн штэ тий. Яг тэрнтэй адилхан 2019 онд бас ингээл хүссэн. Тэгэхээр 2019 оныг ингээд яг нэг юм зориулсан жил болгоод гэр бүлэрээ ингээд тэрнрүү ингээд бүх юм ингээд хөтлөж явъя гэвэл чамд ямар санагдчихэ? Чиглүүлж явъя гэвэл мэдээжгүй. Чамд ямар сэтгэв бэ үл дээр? Тэрийг хэлэх юм. Аа? Хэлэхгүй. Хэлмээргүй нөө. Тий, ноо үз. А яна. Уёксгийн тэгээд тэр чинь дараа нь тэгээд тэр бүтэх юм болол тэгээд яа шүү дээ. Би бодохтой ингэж бодсоохгүй зөв өөрийнх нь бодлыг хэлчихв. Би төвшөгийнхэн подкастаа. Йоо. 2019 он чи дээрийн хүүхэд төрөх юм чинь 2019 оныг ерөөсөн бусад орныхон төлөөлөгч идэртэг яриад хүүхдэд зориулсан контент ч гэдэг юм уу хүүхдэд зориулсан юмнууд хийвэл ямар вэ? Чамд ямар санагдчих? Гоё. Тэгэд ч хоёлынгийн одоо бяцхан хүүхд төрчин тэгээ тэрэндээ мэдээж чивтэй хэрэгтэй хамт амьдарч байгаа юм чинь чивтэйрийн хийж байгаа энэ үйл ажиллагаатай одоо ингээл хамтдаа ингээл оролцоод нэг гişүүн болол явна шүү дээ тэ. Хоёлаа ч 2018 онд нэг ерөнхийдөө болол хосууд их зориулсан шүү дээ. Цаг хугацааг зориулсан. Тэ. 2019 оны цаг хугацааг хүүхдүүдэд зориулъя гэж юу? Тэ. Ямар уу? Одоо дийлийн хийх зүйлсийнхаа тодорхой чиглэл нь хүүхэд байя гэж юу? Аа. Гоё юм. Жам таалагдаж байна. Аа. За тэгэд энийг бас нөгөө идтэйгээ бас хоорондоо ярилцъя. Бид хүүхдийн төлөө хүүхдэд туслахаар бид юу хийж болох вэ? Тэ ороо орондоо. Тэ. Тэгэхээр бас энийг бас ярилцъя гэж бодож байна. За өөр. За одоо сэдвийг өөрчлөё. Аа за. Яг тэгэхээр би тайлбарт ингэж хүмүүсээс маш их мессежүүд ирж байгаа. Тий. Тэгээд ямар ямар мессежүүд ирж байна гэхэлэр хүмүүс ингэж асууж байна л да. Та хоёрын амьдрал ингэж хэтэрхий ил байна. Зарим хүмүүс нь шүү дээ. Тэгэл та хоёр ингэж хамгийн маял болгоод одоо хүний амьдрал чинь нууц хэрэгтэй. Одоо бас өөрсдийнхөө ба хэрэглэхгүй байх юм хэрэгтэй. Хэлэх юм аа хэлээ гарахгүй байх юм гарахгүй байх хэрэгтэй энэ төрөл ингэж янз янз хүмүүс хандж байна л да. Бичдэг тийм. Бичдэг тийм. Аа тэгэхээр маш олон хүмүүс урам өгдөг. Маш олон хүмүүс маш сайхан сэтгэлдүүдийг өгдөг. Тэр дундаас цөөх хэд хүмүүс бас янз янз заар бичдэг, янз янз л байдаг. А тэгтэл саяхан би нэг залуугаас маш сонирхолтой мессеж авлаа. Тэр мессеж нь болохоор би бүр энэ асуултыг ингээд асууж сонирхмаар байна. Юу гэхэлэр та хоёр маань яг сошиал ингээд одоо бүх юм аяа гаргадаг уу? Гаргадаг юм, гаргадгүй юм гэж байдгүй та хоёрт. Тэгээд та хоёрын сошиал гэдэг ертөнцид влог хийгээд тэгээ ингээд амьдралаа хүмүүст ил болгосны давуу тал болон сул тал нь юу юм бэ? Маш олон залуучууд ингээд влог хийж байна. Хийх гэж оролдож байна. Маш олон залуучууд сошиалд ингээд ил тод байхыг хүсэж байна тий. Тэгээ энэ ингээд яг ямар сөрөг талтай давуу талтай гэдэг бас ингээд таид бас ингээд тодорхой хэмжээний хугацаагаар хийж үтсэн юм чинь бусад залуустай алтгаас нь өмнө эсвэл хурдан амжилттай болохын туслаад ч гэдэм үү тий. Энэ талаар ингээд яриа юм хийвэл ямар вэ энэ төрх зовтгот тийм. Надад энэ мессеж нь амарч таалагдсан. Тэгээд би одоо өөрөөс чи асууя төвшин баяра. Бүтэн нэрээр дуудсан. Харин тэглээ. Бүтэн нэрээр дуудаад эхлэхээр л эвгүүтэй л хэлтийм да. За тэгэхээр миний арендал дээр юу гэж одддаг вэ? Жиг тоёр чинь юм нуудаг үлээ, нуудгүй үлээ, юу илээ? За. Захны асуулт нь чи дээр юм нуудгүй нуудгүй юу? Энэ талаар эхлэхээр дараа. Шууд амар. Амар асуусан уу? Тэгэхээр хамгийн гол нь зүгээр эхлээд яг энэ залуугийн нөгөө битсэн юм дээр өөрийнхөө бодлыг эхлээд хэлчмээр санагдаад байгаа байхгүй. А тэгчээд дараа нь шууд асуултанд нь хариулчвал илүү хүмүүстэй зөвхөцтэй ойлгох болов уу гэж бодод байна. За нэгдүгээр ингэж асууж байгаа нь бол маш зөв зүйтэй гэж бодож байна. Энэ асуултын цаана юу байна вэ гэхээр залуучууд бол бас тэ энэ сошиал гэдэг энэ ертөнцийг одоо энэ онлайн гэдэг энэ орчин нөгөө зөв байлгах га тэ арай эргээр ашиглах гэж оролдож байгаагийн нэг илэрэл нь энэ юм болоо энэ асуулт юм болоо гэж би хараад байгаа хөөхгүй тэ яг тэр өмнө нь болохоор энэ сошиалыг чинь
хүмүүс чинь ингээ за энэ дээр бол дандаа л хэрүүл уруул явдаг, дандаа л хүм уулждаг гэл те. Сошиал энэ ертөнцийг нэг хар бараанаар л хардаг гэсэн шүү дээ. Тэгтэл одоо залуучууд чинь те үений чинь бас те влог хийж ашиглаж болох юм байна. Подкаст хийж ашиглаж болох юм байна. Үений чинь бас бизнесийн шугамар ашиглаж болдгийм байна гэж. Маш олон төрлийн контентууд хийж байгаа. Одоо маш олон хүмүүс. Тий, тэгэхээр энийг одооноос эхлээд манай залуучууд хараад танад ирж байгаа юм болов. Тэгээд орлого хийгээ, зарим нь бүтлгүүтэй, зарим нь оноо те, зарим нь ингэсэн учраас бас яг энэ тал дээр ингээд тооёр бас энэ ертөнц рүү, энэ юм руу одоо сүүлийн 2 жилийг ингээд дууггүй зарцуулж байгааг хувь энэ дэр хариулаач ээ гэж асуусан юм болов гэж би хувьтай бодсон. За, асуултын хувьд хэм болов нэгдүгээр энэ амьдрал дээр ингээд нуух зүйл байдгүй, яагаад ингээд бүх юмаа ил болгодог вэ гэтэр гэсэн нэг тийм бас зөвхөн энэ залууч ус нэг өмнө бас нэг залуу бас асууж ирсэн тий хүмүүс бас бичээл асууж ирсэн. Би хувьдаа ингэж боддог юм аа. Хүн сайхан амьдарч байгаа бол а хүн ингээд зөв амьдарч байгаа болвол тий одоо ингээд тий гэр орноо зөв авч явж байгаа, эхнэр хүүхдээ зөв авч явж байгаа ч гэдэг юм уу тий өөрөө хувьдаа шүү дээ. Тэрнээс яг ингэж явал зөв гэсэн болвол онл байхгүй шүү дээ. Өөрийнхөө хувьд хэрвээ би энэ л миний амьдрал зөв гэж бодож байгаа бол заавал тэрийг хүнээс нуугаадах шаардлага байна уу гэж би боддог юм. А дээрэс нь одоо энэ гадны нутагт ингэж их юм үзэж, ингэж их соёлын тий ян зүнзэн юмнуудыг үзэж харчаад энийг зөвхөн өөртөө хадглаа л ёвл амар амиа юм шиг надад санагтаад байна. Тэгэхээр өөрийнхөө амьдралаар дамжуулж энэ гадны соёлыг Монголд үзэж харж байгаагүй энэ гадны соёлыг өөрсдийнхөө амьдралаар дамжуулж хүмүүст үзүүлж харуулсан нь дээр юм болов энд нуугаадах шаардлага байхгүй гэж би боддог. Зөв үү? Мэдхгүй харин чи зүгээрсээ биш шүү. Миний бодолтой байхгүй гэсэн. Миний бодолтой чи санал нэгдэж байна уу гэж асуув. Аа нэгдэж байна, нэгдэж байна. Дээрээс нь энэ залуугийн асуусан үндсэг нь болохоор арай. За. Аа юу? А тааш нуудаг зүйл байдгүй гэж асууд байхгүй юун дээр юм одоо энэ бичлэгэн дээр бүх ингээл юм аа май гэж гаргадаг юм уу эсвэл бүх юм аа гаргах гэвэл одоо эн чинь 24 цагийн бичлэг болно үү гэдэг биш биш миний асуултыг сайн ойлгоогүй юм болоо за бүх юм аа одоо зарим юм дээр хэмжээ хязгаар тогтоодгүй л гэж асууж байгаа байхгүй одоо жишээлбэл ингээл амьдралд нь ямар нэг юм тохиолдсон гот тэгэхээр сая үйл ан нөгөө жирэмсэн болсон тухайн авлог гаргасны дараа энэ мессеж ирж байгаа хгүй. Тэгэхээр миний бодлоор энэ залуу жирэмсэн болсноо хүртэл одоо онлайнаар гаргаж байгаа юм чи энэ хоёр удаа амьдралынхаа бүх юмыг нуухгүй ингээд цаашдаа бараг гаргахаар юм байна л гэж ойлгоод асуусан юм болоо гэж би бодсон. Тэмчрээс харин харин ингэж бодоод байгаа хгүй. Гэтэл нуудаг юм байдаг. Гаргахгүй юм байдаг. Үгүй ээ хин ч арай логкер бодсон. Хинч тэгнэл үсттэй. Тийм. Одоо жишээ нь би өглөө болгон би кофе ууж хоол иддик тэрвгээр блог хийсэн үү байхгүй тэр чин тэгэл нууж яана л гэсэн үг үсттэй. Би жорлонд усанд орж явахтаа өртлө блогн дээр ороогүй тэр чин нууц л гэсэн үг үсттэй. Гэхдээ тэр бүх юм чин гарахгүй байна гэдэг чин тэгэл нууж хаадаг оруулах юм оруулахгүй юм гэж байдаг л байхгүй тийм биз дээ. Яаж логкер бодсон? Тэгэхээр одоо бүх влогчдээ үед бол миний бодлоор а өөртөө гэсэн нэг хязгаар байгаа. Алигаа гаргах, алигаа гаргахгүй гэдэг тийм гэр бүл хасууд донд тийм тогтцсон зүйл байгаа. Ганцхан хасууд биш одоо дангаараа влог гэж авах хүмүүс төртөл байгаах. Жишээлбэл санхүүгийн асуудлаа дийлэнх хасууд влогууд, влогчд одоо ганцаараа ч гэсэн влог гэдэг хүмүүс гаргадаггүй. Гэх мэтчлээ ингээд маш олон хүмүүс влогн дээр гаргаж болох зүйл за гаргах шаардлагагүй зүйл гэдэг ингээ англиад гаргадаг юм шүү. Тэгэхээр юу юг бол ингээл босон бүх юм ингээл влог дээрээ цацаал тэгчлээ ингээчлээ гээл тий одоо бүр ингээл бүх юмаа гаргадаг бол биш шүү л гэдгийг харин сануулж хэлэх гээд тахгүй тийм асуултууд нэр. Гэхдээ тэгээ хамгийн гол нь энэ хоёрстой бүх юмаа гаргаж ийн гэж үзэж харддаг хүн байх юм бол би л өөдөө энэ дөр бол гайхна. Тийм биз дээ эн чин одоо юу гэж бүх юмаа гаргах үү яач бацсан. Тийм биз дээ тий. За дараагийн асуулт ойлг өдөвшөөгийн подкаст нөгөө чамаас асуух шүү өөрөлдөг асуулт асуулгаад хариулаас. Нэг ч хоёлын нэг хоб бодож байгаа юм шиг л ярьчихсан. Юу ч тийм байх юм байх юм тий. Та нар юу нэ анзаарсан бол төвшөө бол нилэн бацхаар байгаа. Хойга. Би тэгтээ хоб бацх юм дурггүй шин. Зүгээр мэдэн шин. За дараагийн асуулт нэ. Дараагийн сайн тал муу тал гэдгийгсэн шүү тий. За одоо хоёлаа муу талаас нэг хэлээ. За тийм. За муу талаас нэх юм бол нэг энэ дээр нэг ийм юм надад ажиглагдсан.
За одоо жишээ нь бит хоёр ингээд нөгөө одоо хамгийн наадлын жишээ нь цагаан алтан бол тэр сонголтыг хийгээд бид тэр сүүлийн нэг жил баг болчихын тий. За тэгэхээр ингээд хүмүүс ингээд за энэ хоёр чинь цагаан алтан болцсон гэхэл ингээд энэ тентгийн таньдаг таньдгөө бүх усууд ингээд нөгөөдсөн усууд чинь ингээд мэдээд хараад байгаа байхгүй. За тэгтэл хоёулаа сая ингээд миний арчин жирэмсэн болоо тий. Эмчид өвзүүлээд тий. Биний өөрчлөлтийн ингээд арч эмч үү гэж хэллээ. За чи ингээд анхны жилээ ингээд цагаан алтан болж байгаа юм байна. Дээрээс нь яг энэ анхны энэ жилдээ чи хүүхэд болчлоо. За чи тэгээ өмнө бараг 20 гаруй жил ингээд мах идчихэд анхны жилээ хүүхэд болчоод тэгээд одоо би оргинист чи махан тасцсан байхад жирэмсэн болохоор чи эн чинь ингээд эргээгээд махаа нэгж байгаа. Тэгэхээр чи ингээд махаа жоохон ч ихсэн идэх хэрэгтэй гэд. Тэгээд мэдээж тэр эмч хилж байгаа учраас эмчийн үгээр байхгүй бол болохгүй. Тэгээд эргээгээд ингээд одоо жишээ маха идэж эхэлсэн. Гэхдээ болвол нөгөө өмнөх иддэг шиг их биштэй. Маш багаар ингээд хүүхдтэй зориулж маш бага мах идэж байгаа тий. Тэгтэл одоо энийг би сөрөг талыг чадахгүй хүмүүс ингээд читээр ингээд мах идэж байгаа ингээд харчаал зарим нэг нөгөө энэ ч нөгөө влог дээрээ цагаан бол идээд тий нэгтэж худлаа байсан юм байна штэ. Тэр гэдэл ярих жишээ нэ тий. Тэгтэл эн чинь өөр ингээд бүх энийг хүртэл ингээ харуулсан нь одоо сөрөг тал нь одоо энэ юм болов гэж би бодсон. Тэр их нөгөө нэг бүх юмд оролцоод идэг гэж. Тийм хүмүүс ингээ нөгөө үздэг усууд маань одоо эргэгээд нөгөө амьдралд оролцоод нөгөө одоо заах юм руу ороод ирчих байгаа байхгүй тий. Мессеж өгчээд л тий. Тий. Улан цагаан алтны ингээ хамгийн нарийн нэмд учрыг ойлгосон, цаад гүн утгыг нь ойлгосон гэж найцсан юмсан. Аха. Гэтэл мах идээд эхэлчихсэн юм арайчтай гэж хэлээ тий. Тэр хүмүүсч дэрэл тэнгөөч бүтээр тэр чинь бас юм болгонд дандаа артаа учиртай. Тий. Тэгэхээр заавал цагаан алтан боллоо гэд насаараа тэр чигтээ цагаан алтан болоод тэгэж цааш мах идэхгүй байх гэсэн юм тийм бол байхгүй шүү дээ. Тий. Тэгэхээр энэний нэг сонголтыг өөрөө хийн. Тий. Тэгэхээр влог хийх гэж байгаа ингээд хүмүүс байх юм бол таны хийж байгаа үзүүлж байгаа юмда эргээгээд тодорхой хугацааны дараа тэр нь өөрчлөгдөхөд заавал үзэж байгаа үзэгчдэд та тайлбар хийхгүй л бол болдгүй юм аа. Тэгэхгүй бол тайлбар хийхгүй бол энэ дөр буруугаар ойлгогдох тийм магадлал айгүй өндөртөө. Тэгэхээр хүмүүс айгүй сайн бодороо битэр бол 10 хэдэн жил 15 6 жил тэр мундаг улсуучиг тийм тэр олон жил мах идээгүй ингээд байсан улсууд биш битэр дөнгөж жилэл болж байгаа улсууд. Тэгээд энэ жилийнхөө айн дээрэ жирэмсэн болцсон учраас эмч бол яа харахгүй тэр хүүхдээ төрүүлчээд за А тэрнийхэн дараа хүссэн үедээ эргэгээ цагаан олоо идэж болно гэтгсэн учраас бид тэр эмчийнхэн үгээр одоо заавчлагаар явхаас өөр харахгүй болсон тэгж болохгүй юм бэ лээ те бас биэнд өөрчлөлт орд юм бэ лээ те яг зарим хүмүүс болох хамаагүй гол нь миний хоолны дуршлаас шалтгаалаад хоолны хордлоготой байсан учраас нөгөө нэг яг махыг орлуулах юмнууд идэж чадахгүй тэрийгээ идэхээр бүүлжээд тийм учраас эмч маань зааж идвэл одоо ингэ маха ордуул чадах юм айд чадахгүй төмрийн дутагдaltaа болоод тэгээд уургийн дутагдalt ороод ингээд ах юм бол болохгүй мах идэж чадхаар байвал идээ тэгэхгүй бол мах орлуулагч одоо бас зүйлс идэж шошмаш юу идэх зүгээр идэл бүлжэдсэн чинь тэгэл мах идэж үз гэдэгээр нь за окей хүүхд тандлаа идэж үзэх хэрэгтэй гэд тэгээд амар хортлохтойс учраас айгүйх тижээлийн дутагдalt орох юм бол хүүхдэд амар муу хүүхд маань одоо тижээлийн дутагдalt олчих хөвчихгүй штэ Тэгээд мах идэж үтсэн бүлчээгүй. Тэнгүүт нь шууд за окей хүүхдээ хамт өлөө юм чинь. Би одоо мах идэж бол шууд одоо хүүхдэн ч гэдэмүү тэг чинь нэгсэн гэсэн юм надад байхгүй штэ. Тэгээд окей дүүлээ. Хүүхдээ хандлаа мах батаад идэж эхэлсэн. За энэ нэг тийм. За одоо өөр чинь. Аа тэгэхээр эргээгээд эмчээнээс нөгөө хүмүүс заавал тайлбар хийхгүй бол болдгүй юм байна гэсэн дүгнэлт нь би эргээг шууд тас гэж хурж байгаа байхгүй тий. Ямар өмнө нь чивтэр влог хийдэг байсан биш тий. Бас нэг тайлбар хийхгүй болохгүй гэдэг дээр бас дахиад нэг юм хэлэхэд за. Ингээд хоёлаа ярьчихсан шүү тий. Би тэр ингээд өмнө нь хоёлаа амьдралтай байсан. Тэг ингээд гэр бүл болоод хоёлаа хоёр талаас аль аль нь хүүхэдтэй ингээд гэр бүл болсон гэдэг ингээд мэд хүмүүс нь мэдж байгаа зарим хүмүүс л хараа мэдээж мэдэхгүй аа штэ. Тэр хүмүүст чинь хоёлаа ингээд хаасаагүй би тэр тийм юм аа гэж мэдээж хэлж ярь. Баян влог болгон дээр ярина гэж байхгүй. Тэнгүүд нэг хүмүүс чинь Үеийн төлгөөч хүүхдтэй байсан юм. Хүш төвшөөч хоёр хэр хүүхдтэй байсан юм биш үү? Үеийн орчин нөх ихнэр нөхртэй жаа салцсан юм биш үү гэдэг юм ингээл нөгөө нэг
өөр юмдээ зөвхөн ярих ярина. А зарим нь болохоор доор нь ингээл аастай нэрэ энэ муучинстай нэрэ нөхөр хүүхдээсээ салаад эхнэр хүүхдээсээ салаад ч гэдэм ингээл ян янзаар комент ингээл анх бол өвчтөгсөө одоо сүүлүүд хайрцсан гайг болсон. Тэмүүд тэр болгон дээр бас яг адилхан тайлбар хийх хэрэгтэй юм лээ. Гэдгийг бас би тээр ойлгосон. Тэгээд энэ бүхнээс ингээ харахаар хэрэг ямар нэг юм болох юм бол та ерөнхийд нь ингээд нэг тайлбар заашгүй юмны араас хийх хэрэгтэй байд юм байна. Хэрвээ ямар нэгэн тайлбаргүй тодорхойгүй байх тусам юм ингээд улам хүчээ аваад ингээд улам сүнжирээд ах шинжтэй байдаг. А жоохон яг тиймэрхүү сөрөг одоо тиймэрхүү асуулт масалт ирэнгүүт яг үнэнгээл хариулцдаг. Тэр хүмүүсээ тэр хариултыг авах гэж л битчдэг учраас. Тиймгүүд нь битээр яг ийм арга байлаа. Тэр шууд хариулдаг. Тэр хүнд хариултыг нь өгөхгүй бол цаашаа ингээд шал өөр юмнаар төсөөлөгдлөө тий. Амьдрал болоогүй юмнуудаар ингээд тий. Яриа цаашаа үүсээ яваад байдаг тий. Тиймгүүд яг тэр хүнд нь зориулал одоо битээрийн та бүхэн анзаарах юм бол блог нээж юм уу? Эсвэл битээрийн өмнө хийжсэн ямар нэгэн контентуудын доотлолт хин нэг нэгэ битсэн байхад битээр яг хариуг нь бичдэг. Юу гэж бичдэг вэ гэхээр өө тийм сайн байна уу? Тийм битээр өмнө амьдралтай байсан тийм ээ гэд яг бүх хүн ингээд хэлдэг. Тэнгүүд нөгөө хүн чинь мэдээж хариултаа авсан хүн чинь дахиад л үгүй ээ чи гэл ингэж байхад тэгэл тэр чимээг болт. Тэгээ би тээр энэ чинь анзаарсан юм өмнө нь хариулахгүй нилоолуудаа өнгөрч исэн. Тэгэхээр тоолонд нэг нь бичэнгөт нөгөө нь хөөх тийм үү энэ чинь их нартэй ч салцсан юм уу? Хүүшийн чи хүүхтэйгөө байсан юм уу? Дөлхөн чинь хүүхтэй исэн юм уу гэдэг юм ингээл. Ингээл нөгөө нэг комментний чинь доотлолт ингээл амар хөвөрөл. Тэгэхээр ингээд юм болгон тодорхой хариулт өгөх тасан дор дорны асуудлыг шийдэл дор дорно ингээд ойлгомжтой бол. Ер нь битэрийн хувьд бол ойлгомжтой тодорхой байна гэдэг юмны ер нь учрыг болоход их амар тий. Тий. Ерөөсөө битэрийн гол дүрэн бол ерөөсөө тэр хүмүүст маш ойлгомжтой тодорхой бай. А дээрэс нь ерөөсөө юм аа нуухгүй байя. Өмнө хоёр амьдрал зохиож ирсэн үнэн л юм чинь тэрийг одоо мянга нуугаад яах юм тийм биз дээ. А битэр туцтай хөөхтэй байсан уу байсан тийм биз дээ. Тэр бит хоёрын хүүхэд юм чинь тэрийг одоо ингээл нуугаа ингээл тэрэн дээр хариултахгүй зүхтаал ингэж мэгч утгахгүй байхгүй тий. За. За өөр сайнт одоо муу тал энэ ярьч та. Одоо сайн талууд. Муу тал нь дуусах гэж таарай. Оо дуусах гоо зөндөө байгаа мөн за. Тий ч та одоо энэ за ингээд үгүй эхлээд нөө лог хийж эхлэх гэж байгаа усуд энэ муу талуудын бит хоёр дээр илэрсэн тэр сөрөг талуудыг мэдээ тавчих юм бол тий. Аа одоо хэрвээ чи ямар нэгэн контент хийх гэж бол аа энэ дээр ингэдэг юм биш гэдэг мэдээ тавчих юм бол дараа нь энэ байд бэлэн байхгүй тий. Яг үнэ. Тэгэхээр хүмүүс болохоор ингэдэг тий чимээгүй ингээл архичгаа тэгэл намжих бах чимээгүй ингичхээ бит хоёрын хувьд бол чимээгүй тэгэж архих бол юмыг улам ингээд одоо газар ахуулахын их ус их усэр гэж боддаг. Тийм ч дор дор нь тайлбарын тавиал дор дор нь юмыг шийдэж ахын хамгийн зөв арга зам гэж битээр бол хөвдө боддог шүү. Тэр нь битээрийн яг ингээд жишээгээр бол яг батлагцсан битээрийн хувьд бол. За дараагийн нэг зүйл нь болохоор сул тал нь болохоор юу байгаа? Хүмүүс ингээд нөгөө битээрийг мэдээж одоо ингээл нэг ойлалч юм эсвэл хоорондоо муутлцаал эсвэл ингээл нэг амар хэцүү асуудал тохиолдолд камер гаргаж хэрэгэл сайн байна уу өнөөдөр би гэл нэг тэгж ярина гэж байхгүй шүү дээ тий юу блог бичих мантай тий одоо жишээ нь муудалцж өөр эсвэл ингээл өөр ямар нэг юм бохимдлаа гэхэд юу блог бичих юу тэр камер маамир хаана ч ураг мартын шүү дээ тэгэл хүн яг ингээл аюугаа яажралтай тийм мөч ирэхэд ингээл өөр ирэхгүй камераа нөө бичиг гэл мэдээх байхгүй тий. Тэгэхээр мэдээж асуудалтай, проблемтэй зүйл маш их байдаг гардаг. Тэгээ тэр бол хүний амьдрал болсон та тий. Ингээл та нарт хүн болгон л зовлонтой проблемтэй байгаа. Ялангуяа Монголд маань аюух проблем байгаа. Утаа тийм юм уулзвар ингээл аюух проблемтай хат нь ингээл нэг хід хүмүүс дахиад тэрэн дээр нь цовлон нэмэх гэж байгаа юм шиг өөрсдийнхөө амьдралын үү зөриод л хүн өөрийнхөө амьдралынхаа асуудлыг яайдаа гэж яхад онлайнаар ч юм уу ямар нэг юм үзэхдээ мэдээж нэг гэгээлэг юм үзэх үсэн штэ би бол хувьтай лектэгдэг ингээл аль болох л гэгээл гоё юм үзчихэж ингээд өөрөө өргөгдөж явах туртай тэгээд ингээд үзэх гэтэл хин нэгэн хүн ингээд дахиад амьдралынхаа цовлон ингээд яриа л байвал айхцв штэ өөрийнхөө асуудлыг өөрийнхөө орн их орондоо байгаа юм асуул я өөрийнхөө амьдралыг яйдаг гэж ахт нь Twitter хаа бол шивэдээс дахиад баахан шивэдийнхээ проблемыг яриа л байвал шивэдэд проблем зөндөө үндэ зөндөө тэгэ тэрийг ярихлаар
Дорчо нараа цэцгээгийн хаа амьдрал дээр дахиад нэг зовлон чирж авчиж өхийг хүсдэггүй учраас бид хоёр влог нас дандаа аль болох тийм өөртөө хэцүү хавнуудыг угаас оруулдаггүй. Тэрийг оруулах тэр сөхөөч байдаггүй бичих боломж ч байдаггүй. Тэгэхээр аль болох өөртөө амьдрал тохиолж байгаа айтаахан эсвэл одоо энгийн өдөртөө өнгөрөөж байгаа ч юм уу тийм сэтгэл санаа энгийн тайван нормал энэ төр байх үедээ битсэн тийм влогууд маань бичигддэг учраас хүмүүс өтерийг амар жаргалтай амьдэрдэг энэ хоёр шиг сэтгэл сайхан ингээл бараг юу ч хийхгүй ажил хийхгүй энэ төрөл зарим гэж үү тийм энэ хоёр юм шиг хангаас хоёр юм завтай төрөл зарим тэгэхэд битээр яг үндэ 7 өдрийн 3-4 өдөрт нь би жил ажил дээрээ хондог төвшөө маань 7 өдрийн 5-6 өдөр нь ажилдаг тэгэл нэгээс хоёр өдөр нь амардаг амарсан өдрүүд мантай заримдаа тэр зөөрдөг. Тэгээл энэ мэтчлэн ингээл айгүй завгүй амьдэрдэг. Тэгээ зав гарахаараа зарим зөөрдөг гэдэг маань болохоор нөгөө ажлууд нь зөөрлдөө бит хоёр уулзалж чаддггүй тий. Уцаар ирд. Би одоо жишээлбэл орой ажилдаа явбал өглөө тараад ирэхэд төвшөө ажилдаа явцсан. Тэгээ төвшөө орой тараад ирэхэд би зөөрөөд ажилдаа буцаа явчихна. Яа маргааш нь тараад ирэнгүүт төвшөө дахин ажилдаа явцсан. Гэх мэтчлэн ингээл хоорондоо хит хоног уулзах байж байгаа. 2 морь 3 хоног маньгаар уулзаагүй тохиолдлоо хүүе чим н хаана явнаа гэвэл тэгээд мэдээж ин чинь ажиллахгүй бол болохгүй тийм хүний нутгатай ажил хийхгүй бол тэгэл байхгүй тэгээд би тааш энэ маш их зориг тэгээд л одоо ингээл Монголтай очиж тэгэж амьдран тэгин ингэн гэл яг л бос залуусууд шиг ингээл маш их юм төлөвлөө ирсэн байгаа учраас зүгээр л влог хийэл гэртэ байгаа тань гэж битээрийн хувьд бол үнэхээр байж боломгүй тэгээд би тээр бол ажиллах хэвээр ажиллаж мөнгөө цуглуулах хэвээр зориг зорсон юмдаа хүрэх хэвээр. За тэгээ тэрний ажиглаар чинь битээр бас ингээл зөндөө юм хийнэ тий. Монтаж сантаачаа хийн хувийн амьдрал энэ ч одоо хүний нутагтайгаа юм чинь бичиг баримт хөөцөлдөг тэг хийх ингээл гадуур дотор эмлэг хоршоо гэл ингээл явах нь зөндөө их байдаг. Тэгэд энэ бүхний ажиглаар ингээд влог блог монтажлал явдаг учраас бид хоёроо бас тэр талаас нь ингээл хүмүүс зарим хүмүүс анзаардаг учраас ингээд тэгж ойлгоод идэгээ. Тэгэхээр бас яг энэ проблем бас хин нэгэн одоо сошиал юм эхлэж байгаа бол тэд нарт бас яг гарч магадгүй. Хүмүүс ингээл энэ ямар завтай энэ төр гэл тээ. Тэгэхээр тэрийг бол нэг тоолгүйгээр ингээл одоо үргэлжлүүлээл юмаа дугуул хийгээл багстай юм лээ. Тэрэнд нь гомдоол, болж мэлэл энэ намайг тэглээ энэ төрлээ энэ төр гэлгүйгээр. За энэ бол бас нэг одоо тагталтай одоо хэцүү тал нь. Хүмүүс тэгэж ойлгодог учраас хүмүүс тэгэж ханддаг. Энэ хоёр амар завтай. Энэ хоёр амар баян. Энэ хоёр амир хийх юмгүй. Энэ хоёр тийм мэдрэгэл ян тэнцээр ойлгодог нь заримдаа ингээд аягүй хэцүү идэх те. Зарим хүмүүстэй харьцаад энэ төр тэгж ойлгоцсон байдаг учраас завтай учраас хизээч хамаагүй дуутах юм бол хүрээд ир чинь. Завтай учраас одоо ингээд хэлчих юм бол энэ хоёр тэгж хийчих байх ч гэдэг юм уу те. Тэгэхээр яг үүнд бид тест үнэхээр очиж тэгж бичлэг хийж явах зав маа байдгүй. Тэгэхээр хүмүүс дуудаад энэ дээр нэг бичлэг хийгээд блого бичиж эн чинь ярэж мэрэж итэргэл дууд. Тэгвэл тээр үнэхээр яг тэр зав байдгүй уучлаарай тий. За энэ мэтчлэг ингээд дутагдaltaй талууд бол агаар зөндөө гарна. За тэгээд бас нэг би имийг нэг имийг санчлаа. За хүмүүс ингээд бас ингээд айгүй их мессеж бичнэ тий. За тэр мессеж ирж байгаа тэр болгоныг бид тээр ингээд ээлжлээл одоо заваараа бол уншдаг. Тэгээд тэрний бараг 95-6% нь бол бид тэрт маш их баярлсан, талархсан, илэрхийлсэн тий. Бид тэрээ сурж мэдсэн зүйлээ одоо тоорт баярлалаа. Тоорын энэчнээс ийм юм мэдэж авлаа. Тийм юм их сурж авсан шүү. Тоороос эрэг энерг авдаг гэсэн тийм сайхан талархлын үгсүүд бол маш их ирдэг. Тэр нь бол бид тэрийг ингээ одоо ингээ цаашаа өшөө илүү ингээ юм хийхэд өшөө илүү гоё гоё контентуудыг бодож олоход энэ бол та нарын энэ бол бид тэрийн батарейг бол маш сайн цэнгэлж өгдөг шүү. За тэгэд энэний хажуугаар бас нэг мессеж нь юу ирдэг вэ гэхээр одоо тэрэнд маань туслаач. Энэ өвчтөө хүүхдийг энэ хандви айныг өрнүүлээч тийм. Энийг дэмжээд өгөөч. 7 өнөгт хараг 2-3 удаа ярьж тийм. Иймэрхүү юм бол тасрахгүй ирдэг юм аа. Тэгээд ингээ хараад тахаар амар хэцүү өрөвдөөд үнэхээр бүр ингээ унш тэрийг ингээ уншахаар ингээ үнэхээр тусламар санагддаг. А гэхдээ тэр болгонд бит хоёр ингээ туслаад бүх ирсэн болгонд нь бид тээр ингээд туслаад ингээ явъя гэхээр айгүй хэцүү шүү дээ. Өдөр болгон өдөр болгон хандвиг нэг одоо хандвиг үүсгэж нэг хандвиг дэмжих одоо нөгөө зохион байгуулах юм шаардлагатай учраас гарахаар яг тэр болгонд нь туслая гэвэл аа тэгээд
тэр хүмүүст уучлаарай гэж хэлчихэд зарим хүмүүсийг үнэхээр өрөдө тусалчих гэхлээр өмнө нь нөгөө тусламж гуйсан байсан 10 20 30 хүмүүсээс нь харж байгаа учраас нэг хүнд нь тусалчих гэхлээр өө энэ паси мөнгөл яа чи энэ төвшөлтгөө ир чин биднийг гуйхад туслаагүй байж хэнийг дэмжиж явж ил гэрт гээд ингээ яг тэлхгээд итгэдэг. Тэгвэл амар хэцүүдээ дунд нь эвгүй байдалд ороод заримдаа битээр бол зүгээр уучлаарай битээр ингээ илүү байдлаар бол ингээ дэмжиж ингээ чадахгүй. Ингээлэр нөгөө нэг босоод нөгөө өмнө нь гуйжсэн хүмүүст нь битээр уучлаарай гэж чадаагүй байтал одоо танд ингээ тусалчих юм бол нөгөө хүмүүс маань мэдээж гомдно. Заримд нь бол зүгээр хувийнхаа зүгээр тусалдаг. Харин олон нийтийн хувьд ингээд энийг чинь зохион байгуулаад цааш нь ингээд дэмжиж ингээд явж үнэхээр чадахгүй нь ойлгоорой. Яг тэгэхээр олон хүмүүс зэрийг ингээд гуйдаг учраас гээд тайлбарлаад хэлдэг. Тэгээ заримдаа ингээд амар жоохон хүүхдийн зураг мөрийг явуулаад ингээд яг гот үнэхээр бүрсдэл өгдмөр тий. Нүд тайлтармаар л тай. Зарим нь жишээлбэл ингээд хид хид удаа ингээд зэрэг гадаад орнд бол нилээд хид хид удаа тохиолдсон. Гадаадад насварсан. Тэгээд нөө чандрыг нь чандралуулаад Монгол руугаа авч явах гэхээр ингээд нөө тухайн үед ганцаархнаа байсан тийм мөн гэрээсээ их орноо орхиод гадны нутагт ганцаар очицсан тийм байсан байж таарад тэгээд ингээд нөө найз нөхдөн араас нь чандралуулаад ингээд тэрийг нь их нутг руу наваачсан юм аян зардал дээр ингээд ханд босгоод өгөөч ингээд тэгээд аюух тиймнүүд эртэхтэй дээлцэн дотор аюух хэцүү бүгдэнд нь л тусламар санагдаад даан ч ихтэй тийм их одоо бас санхүүгийн боломжтой ч бас биш учраас тэгээд заримд нь туслана. А заримд нь олцтой яг үндэ үнэхээр уучлаарай. Ингээд үнэнгээл хэлдэг. Яг ийм ингээд асуулт биднэрт байн гарч байгаа. Тийм болохоор уучлаарай. Тэгээд энэ удаад ингээд дэмжиж чадахгүй нэ. Харин бид хоёр өөртөө хоёрын фэйсбүүк дээрээ ч юм уу те тийм маар ширлээд ингээд туслаяч гэдэг юм. Тэгж мэгэж хариу өгдөг байгаа. Тэгээд өөртөө бас тэр талаас ингээд айгүй хэцүү идэхтэй яг яамаар ч юмдэгдэг сүулдэг өгтөөр бүр ингээд уучраалахгүй. Тэнгүүд танилудаас амар их гойлго надад орчирн. Гэл тэрнийх нь хүүхднийгээ өвтсөн гинэ тэр солонгост ингээд төлбөрийн мөнгөгүй болсон ингээд яг эмчилгээнд гацх гээд байгаа гэж юм гэл энэ итгэх тэр маань тэгсэн гэл дөнгөд ингээд төвшөө дээр амар хэцээ байдал орол нөгөө хэдийгаа нөгөө нэг юуныхаа гişүүдийнхээ ингээд бүгд оюутнууд тэгээд тэд нар маань ингээд орж ирэл амар гой тослон мослон тээ юуны өөртөө оюутан байх хугацаанд тухайн орноос сурсан бүх тэр одоо мэдлэг мэдээлэл оюуныхаа тэр зүйлүүдийг их орондоо монголчуудтай сошиалор контентоор ингээд яриад түгээгээд оюуны гоё буйны ажил хийцгээе гэхэл айгуу гоё ингээд байж тал нөгөө оюутан залуучууд биднэрт ч үнэндээ олвол тийм их мөнгө байхгүй штэ. Тэнгүүд ингээд иймэрхүү юм гоёлгын юм гээд ажлууд ингээд ороод иртэхтэй ажил гэхэнч одоо хашийн одоо ийм хөсөлтөө Тэнгөд нөгөө хэдийгээ ингээд гойгаад хөчлөөд тах гэхлээр өрөвдөд амир хэцүү аль талдаа. Тэнгөд бүтээр яг өөртөө толгой мэдээл өмнөөс нь хариулцдаг тий. Уучлаарай манай төсөл бол энэ тал дээр ингээд яах боломжгүй байна гэл тэнгөд. За ойлголоо баярлалаа гэл зарим нь амир өртөл. Зарим нь айгүй ойлгодог, зарим нь ойлгохгүй ингээд. Уурлахын зэн. Уурлаад үг хаях жишээний тий. Ингээд тэгээд энэ дээр би бас нэг ганц хоёр юм хэлчихүү нэмээ тий. За энэ дээр болохоор зүгээр яг ингэж битэрлүү ингэж ханддаг усуд нь бас нэг хөрх юм бас нэг арга барсаа тээ итгэл ингээл яаж байгаа гэдэг айгүй сайн ойлгож байна. А гэхдээ та бүхэнд би бас зарим нэгэнд нь бол хэлдэг арга зааж өгдөг битэрөөс илүү тээ маш их одоо энэ яг сошиалын ертөнцид битэрийн пейжэн дээр ингээл шеэрлээд өгөөч энийг хүмүүст хилээд өгөөч ингээд өгөөч гэдэг ингээд ханддаг л да. Битэрийн энэ пейжэн дээр тавьснаас илүү нөгөө энэ зарын группуд байгаа шүү дээ хэдэн мянган хүн орчихсон тий. 2300 тий. Энэ зарын группуд нь өөрөө та бүхэнд бүгд нээлттэй байдаг байхгүй тий. Та тэндээ одоо жишээ нь битүүрийн пэйж өнөөдрийн байдлаар ихэд одоо ингээд 200 мянган дагагчтай байна гэхэд зарим юу ч 700 мянга зарын группуд ч 800 мянга 500 мянга битүүрийн энэ 200 лайк тий одоо дагж байгаа хүн бол юу ч биш байгаа хгүй тэр усууд энэ тэгэхээр тэр группүүд чи өөрсдөө энэ бүгдийг шеэрлэхэд энэ бүгдийг одоо тэр дотор нь байрлуулахад нээлттэй байдаг учраас би тэдрийг зааж өгдөг байхгүй энэ бол илүү бит хоёр энэ дэр 200 мянган хүн дээр одоо харуулсан дээрөө аль эсвэл та 700 мянган хүн байгаа газар юма байрлуулж хүмүүс таниулсан дээрөө энэ бол та өөрөө сонгох хэрэгтэй энэ юугийн зааж өгдөг. А дээрэс нь бас нэг юм нь юу ирдэг вэ гэхээр нөө энд нөгөө манай ээжийн нөгөө илгээ солиулсан гэдгийг хүмүүс мэддэг. А би тэр влогороо хэлсэн байгаа учраас хүмүүс ингээ айгүй их одоо манай монголчууд сүүлийн жилүүдэд энэ илэгний энэ асуудал айгүй ихтэй байгаа учраас их ханддаг. А тэр усуудад бол би бас ингээ зааргалаад байдгүй. Яг гэхээр би өөрөө яг тэр зовлон
ингээд нөгөө туулаад аян зовлонгийн ард өөрөө яг ингээд гарцсан учраас тэр гарцын айл болох тий ээжтэйгээ хамтраад бас төлгөөнөө мэн бас заримдаа завтай чөлөөтэй цагтаа ингээд чиглүүлж өгөөд ингээд хилдэг тийм байгаа шүү. Тэгээд та бүхэн бас яг ийм проблемтэй хүмүүс байх юм бол тэн дээр бол өөрийнхөө мэдж чадах мэдсэн юмнуудаа л бол хэлж чаднаа. А тэрнээс биш яг энэ дээр яг ингэж идгээгээрээ тэгж идгээгээрээ гэсэн юм бол хэлэхэд хэцүү. Тэрг бол ангаах ухаан шийдэж штэ тий. За тэгээд ингэн мэтрлээ ингээд одоо зөндөө байгаа ярих юм бол одоо харин сайн тал руу орцгоё. За сошиалд итгэвтэй байснаар за влог хийснээр Twitter амьдралд сайн талууд ямар өөр ашигтай талууд бий болсон бэ? За өөрийнхөө юмд хэлэх нь шүү дээ. За тэгэхээр ийм энд бас нэг ийм байна. Өмнө нь бол яг үндэ бол энэ сошиал ертөнцид энэ блог, энэ подкаст гэдрийг бол яг үндэ бол мэддгүү явчээ. Тэр тусмаа Монгол дахта би ч одоо бас л энэ медиа чиглэлээр ажил хийдэг байсан хүний хувьд те. За тэгээд энийг бол шивээдэд иржиж мэдэж авч байгаа хөөхгүй. Тэ. Тэгэхээр чинь энэ өөрөө энэ гадны нутагт энэ влог, энэ подкаст гэдэг энэ зүйлүүд бол айл хэдийн бүр ингээд тий өөрийнхөө хэм маяга олоод ямар ямар чиглэлээр хүмүүс яаж явдаг гэдэг бүх юм нь ингээд бүр тодорхой болцсон байдаг юм байна. Тий. За тэгэхээр энэний сайн тал одоо төрөүний бит хоёрын энэ нөгөө сул талаас илүүтэйгээр сайн тал нь бол бүр маш их байна. Маш их байна. Тий, маш их байна. За нэгдүгürt хувь хүн би өөр амир хөгжиж тэ энэ подкаст энэ влог энэ бүгдээс яг тэр би ингээд судлаа шин юм ингээд мэдээд байгаа учраас хөгжөөд байна. Хоёрдогт цаг үетэйг хөл нийлүүл чалхаад байгаа байхгүй тэ одоо яг энэ цаг хүчит хэрвээ би энийг мэддэггүй юм гэсэн байвал одоо мэдээж н хүс үсээгүү залуучууд 21-р зууны залуучууд YouTube энэ онлайн орчинд амьдраад өөрийнхөө орон зайг үүсгэхэд эхлэхэд би тэрийг ойлгохгүй итэр одоо юу хийгээд байгаа юм болоо итэр одоо энийг балаа юм аа гэхэл ингээл тэ зарим нэг ингээд битэрлүү бичээд идэг усуд би бол тэрийг ойлгоогүй энийг бол мэдхгүй байгаа усуд гэж би боддөг юм аа тэ тэ а бас нэг хамгийн том юм нөхөр бит хоёр илүү бие биенийг мэдчихэж ирсэн дэлгөөнөөтэй. Тэгэхээр хосууд бас яг хосоороо ингээд тий эсвэл нэг найз нөхдөгөөч гэдэг юм уу подкаст, блог өтер хийгээд ирэх юм бол илүү тэр хүнээ мэдэж авдаг юм байна. Илүү тэр хүнтэйгээ илүү ойр дотн илүү тий дотн болдөг юм байна. Илүү харьцаан дээр бүр хид хидэн шат ахтдаг юм байна гэдэг юм мэдэж бас. Аа. Бас ингэж байгаа юм. Өөрийгөө шинээр би шинээр нээж байгаа. Тий. Өөрийгөө төсөөлөөгүй байснараа би ч юм бас ингэж чаддаг юм байна шүү дээ. Эсвэл өөрийн шинээр нээж чад. За байгаа юм байна гэдгийг ингээд баян харж идэг. За тэгээд хамгийн бас нэг чухал юм нь би бол маш их юм сурах хэрэгтэй байна. Тий. Ойлгож авдаг. Яагаад вэ гэхээр одоо жишээ нь би ингээд юу ч биш юм байна гэдгийг зөвхөн мэдэрдэг. Одоо жишээ нь ийм байл би ийм юм амар сайн мэдээж авсан. Өмнө нь бол бид нар ингээд тий 4 жилийн их сургуульд сурсан боловсрлоороо өөрийнхөө амьдралыг залгуулад одоо 20-р зуунд гэсэн үг шүү дээ. Өөрийнхөө амьдралыг залгуулад аваа явж болдог байлаа 20-р зуунд тий? Одоо их сургуулаа тэр мэрэгжлийг эзэмшээл тэгээл тэрүүгээр ингээл үр хөвгтэй тийжээгээл ингээ өөрийгөө ингээ аваа явж болдог гэсэн. Тэгэхдээ 21-р зуун энэ амар их мэдээллийн зуун тэр 4 жил сураад ингээ өөрсдөө аваа явдаг энэ тийм байж болохоо болчихжээ. Цаг үетэйгээ нийлүүлж өөрийгөө аптид хийхгүй л бол чиний тэр 4 жил сурсан тэр боловсрал хэдэн 10 жил сурсан тэр боловсрал тэгээл хоцрогдоод ирдэг юм байна. Яагаад гэвэл энэ цаг хугацаа одоо энэ 21-р зуун чи бүх юм ингээд өөртөө секунд алдахгүй шинжлэгдэж байгаа учраас яг үнэндээ бол ингээд яг тэрнтэй хөл нийлүүлж бид нар өөр өөрсдөө аптид хийхгүй бол за би их сургуулаа төгссөн. За би мундаг найруулагч болсон. Би мундаг жүжигчин болсон. Одоо миний сурах юм дууссан. Одоо би энүүгээрээ л өөртөө хоолоо олондоо гэж бодоод яваадах юм бол уучлаарай. Та хайл эдийн те энэ бүх залуучуудаас хоцорсон байна гэсэн үг билээ. Тэгэд ингээд тэрийг амар цаа ойлгочихсон. Өдөр тутамд би өөрийгөө аптид зэнгэлж яахгүй бол ямар нэгэн мэдээлэлээр за одоо жишээ нь ингээд би энэ блог яаж хийх вэ? Өшөө ингээд залуучуудад юу өгөх вэ? Би өөр юу мэдэж авах уу гэл ингээд сэнгэлэх тусан би маш их юм сурах хэрэгтэй байна да. 10 жилдээ оюутан байхдаа би одоо юу хийж исэн юм болов? Хайрын цаг хугацааг те алдаад өдөө 30 гарцсан байж тэг харамсаж байгаа байхгүй.
Тэгэл одоо харин эртхэн харин энийг мэдэж авсан дээрээ тий одоо энэ үлдчихэж байгаа одоо ч гэсэн хүүхдлэл өшөө илүү их сураал тий одоо надад ингээд сурыг ингээд төлөвлөсөн юмнууд маш их байна. Ийм л байна да. Миний шүлэг. Тахилаад гэхдээ бүр ингээд сэтгэл хөдлөд ингээд ярмаар санагддаг байгаа хөөхгүй. За нэг осоож тавьчих та. За чиний хувьд яг адилхан. Аа. Төвшөг ярьсан тийм яг адилхан. Ерөөсө копи паст. Аа. Нимх юм байна. Өөрийгөө хөгжүүлэх юм боломж энэ бол дав тална. Тий. Би одоо ганцхан влог яриагүй. Тий. Энэ онлайн ертөнцийг ашиглаж чадах юм бол өөрөө маш хөгжих тийм боломж болцоотой. Би нэг юм ингээд бас энэ дээр харь нэг юм нэмээд хэлчихв. Окей, би ярмаар байна. Оцод ээ. Өөрийгөө хөгжүүлэхээс гадна бас нэг гоё юм байна. Өрөөлийг хөгжүүлдэг юм бэл. Тийм биз дээ, тий? Хамтдаа хөгждөг юм бэл. Одоо жишээ нь би ингээд нэг юм мэдээд авчгараа дөлгөөндөө хилдэг. Дөлгөө маань хөө тийм үү гэд ингээд бид хоёр тэрийг одоо туршиж үзээд өөртөө бид хоёр өөрийгөө бас ингээд хөгжүүлэхээс гадна өрөөлийг таньдаг хүнэ, таньдгүй хүмүүсээ хөгжүүлж болдөг юм байна энэ сошиал ертөнцийн гэдэг чинь. Энийг мэдээж авсан. Энэ бол маш том таа. Тэгэхээр энэ сошиалор та дамжуулж өөрийнхөө дүүгээ, найз нөхдөө магадгүй танихгүй хэн нэгнийг та бас тэ ингэж гоё хөгжүүлж цэнгэлж өгч чаднаа. Өөрөөсөө гадна. Би юун дээр 2017 онд онлайн зөвлөмж гээд контент хийдэг үсэн штэ. Тий. Одоо сүүлийн техгүй байна. Тэрийг хийчихтэй нэг юм амар мэдэрчээсэн. Бүр тэрэндээ бүр ингээл амар их бодоод линий хүмүүст ярих юм сан боддгоос. Өнөөдөр ярих болцол завшаан гарлаа. Аа за. Тэр нь болохоор өмнө нь ингээд би амар жижигхан сэтгэдэг байсан. Аа. Зүгээр л өөрийнхөө л сэтгэхүүгээр. Тухайн үедээ бол чи амар том сэтгэжэл гэж боддог байсан юм шиг. Гэхдээ тэгэл амьдрал юм л юм байна гэл өөрийнхөө л таргаар хардаг байсан аахгүй. За. Дөлгөөн гэдэг одоо зөв төсөөлж ярих юм бол дөлгөөн гэдэг нэртэй цонхыг онголгочоод тэрүүгээрээ л хардаг амьдралыг. Аа. Одоо энэ бусдыг дүгнж мөгнж байгаа нэ хүмүүсийн амьдрал ямар бол гэдэг ерөөсө төсөөлдөггүй юм л байсан л аахгүй. Аа. Тэгээд онлайн зөвлөмж гэдэг нэвтрүүлэг хийгээд дэлхийн өнцөг болон бүртээ амжилттай яваа монголчуудыг би хайж эхэлсэн. Тэгээ тэр хүмүүстэй ярилцсан. Тэр ярилцлагаа онлайнаар тавьж исэн. За ингээ хайж яхад би ингээ өөрийнхөө төсөөлж байгаагүй мондөг мондөг хүмүүсийг олсон. Тэгх тусам ингээл дараагийн хүнийг олгоно дахиад нэг шинэ өөр ертөнд гарч ирлээ гэх тусам би өөрийгөө зүгээр нэг өчүүхэн жижигхэн цэг юм байна гэдгийг ойлгосон. Тэгээ миний тэр харж исэн цонх бол үнэхээр миний тэр одоо бустыг ингээд гадагш харж байгаа тэр цонх маань ямар өчүүхэн жижигхэн нар үздэггүй намхан давхрын цонх байсан бэ гэдэг би ойлгосон байхгүй. Тэ тэр хүмүүсийн ярьж байгаа нь ингээд эн тентхийн өндөр байшингийн эн тент байрлалтай тийм цонхоор харж байгаа мэт. Тэ ингээд маш олон талаас орон орноос ингээд тухайн салбар салбраас өөр өөр хүмүүсийн ингээд үзэл бодлыг сонссон чинь ста нэр үнэхээр дутуу байна. Бид нарт үнэхээр хөгжих хэрэгтэй юм байна гэдгийг амар их ойлгож ирсэн. Тэгэл дараагийнх нь дугаар болохгүй хүмүүсээ судлал хайх толонд ингээл ерөөсө дуусахгүй ингээл араас нь мондөг юмс гараал. Тэгээ би тэр үед бүр амар гайхчихсан. Хөшөө монголч 3 сая хүнтэй. Тэгээ 3 сая хүний чинь үсрэл 200 мянган хүн нь гадаадад байдаг гэсэн судалгаа байдаг. Тэгтэл энэ 200 мянган хүн чод ингээл 3 сая 200 мянга гэдэг чинь 2 сая 800 үлдсэн байх нь шүү дээ Монголд. Энэ явчаад байгаа тэр гадагшаа явчаад байгаа 200 мянган хүн дотроос баг хичнээн дийл инхний машин ингээд аюу мондөг тэр олон 50 60 70 саятай тий тэр олон одоо Америкч өчнөө сая хүн байгаа штэ нэг жижиг юм уужт нь л өчнөө саяар байгаа штэ тэгэл энэ газруудад дандаа ингээл айгүй мундаг явж байгаа байхгүй тэр улсуудаас ялгараа гараад ирсэн ялгараад ямар ч монголчуудынхаа дэмжлэггүйгээр ганцаархна тэр дунд тест нэг одоо дайны талбар ярих юм бол тест алалтсаар гал тэр дунд нэг монгол хүн ингээл гараад ирсэн байдаг ч юм уу тий цойлоо гараад цойлоод гараад ирсэн тий ингээ энэ бүхнийг харсан чинь Монголчууд бид нарт амар том боломж өгдөг юм байна. Бололцоо өгдөг юм байна. Чадвар өгдөг юм байна. Бас дээрээс нь бид нар бүр нэг тийм төрөлхийн юмыг дандаа юм ахиулах юм ирэмэлцэлтэй. Хизээч одоо ингэж нэг алтан тишэл дээр байхыг хүсдэггүй. Нэг шатн дээрээ байх. Дандаа ахихыг хүсдэг. Дандаа тэр хийсэн юм ахиулахыг хүсдэг.
За нэг талаар энэ айгүй стрессээ төвхтэй юм шиг болов чиг нөгөө талаар айгүй тийм нэрээ дуурсгаж амьдрах сонирхолтой ч юм уу тий. Айгүй тийм мондөг хүмүүс байгаа байхгүй юу. Тэгэл инөөнийг ингээл мэдрэх тусам ингээл амар гойс нэгдэл урам ороод тэнгүүд би ч гэсэн дагаал ингээл хэмжээндээ хөрхий хэмжээндээ би ч гэсэн ингэж хиймээрэн тэгмээрэн ингээл айгүй урам ороод өмнө нь жижигэн сэтгэдэг байсан болол ингээл сэтгэлгээ минь баг багаар ингээл нэмэгдээл үгүй хүн ингэж амжи ингэж байж амьдрдаг юм байх хүмүүс чинь энэ гэж сэтгэлгээ өөрчлөгдөл. Тэгээд энэ сошиал гэдэг ертөнцийг зөв ашиглаад зөвөр ингээл өөртөндөө контент ихч байдлаар ч юм ямар ч байдлаар ашиглаж болно л доо. Тэгэх юм бол хүн өөрөө маш гоё хөгжиж болдго юм байна. Дээрээс нь тэр хүмүүсийн тухай чиний яг хэлснээр бусдад дамжуулаад бусдыг бас давхар хөгжүүлж болд юм байна. За энэ бол яг чамтай адилхан хэлсэнчлэн амар хамгийн том давуу тал нь. За тэгээ одоо бусад одоо нөгөө хүмүүсийн ярьж байгаа одоо ингээл одоо хүмүүс төсөөлөхтэй болохоор олон хүн таньдаг болохоор давуу талтай амлалтай бол жинүүч гэдэг юм тий. Тэгж бодчихж магадгүй. За тэр нь бол яг одоогор битээ Шведд улсад байгаа учраас төдийлэн сайн мэдэхгүй байна. Нэг сайн бас мэдрээгүй байна. Магадгүй Монголд байгаа хүмүүс олны танил болоод ирэхлээр ингээд давуу талтай ч юм ашигтай байдаг гэж болох юм. Би хоёр яг одоо Шведдд байдаг учраас бас нэг сайн тэр талаар мэдрээгүй байгаа учраас мөрөөрөө л энэ ажил амжилт хийгээл явж байгаа. А зарим хүмүүс болохоро а яста нэрэ олны танил болцнод олон хүн таньдаг болж юм болж ч гэдэм юм ингээд тэгж хэлж идэх те. Гэтэл яг үндэ би тэр энэ чиг гэрээсээ хуцаа өмсөл гарахад автобусын дотор сэгсэгээл явж хагаад Монгол хүмүүс таарлаа сайн уу сайн уу. Өөс энэ юу энэ гэхэл зүгээр л ингээл явж л байгаа тий. Тэгж амар давуу тал бол ингээл гарцсан ч юм уу тий. Ажиглагдсан юм аа. Хамгийн том ажиглагдсан юм бол сайн нээсэн юм. Тий, хамгийн том ажиглагдсан юм бол аа энэ өөртөө хөгжих нь маш том боломж болсон. За хоёр дахь нь болохоо. Хүн ингээд сошиалар нэг юм юм хийж байгаа бол ингээл бахваранда байгаа. Нэг юм аа хийгээ. Өрчигдөр нь хийсэн юм а дахиад нүү өнөөдөр нь бичээл маргааш нээсэн юм дахиад нэг юм хийжээштэй юм байдг хүм бэ. Яг цагаат л хүн хийсэн юмгээ дахиж өөр юм хийх хүсдэг. Ахиулахыг хүсдэг. Ахиулахыг хүсдэг. За жишээлбэл за зүгээр л жижигхан блог влогер гэсэн юм. Би тэр болохоор өөр зөндөө юмнууд хийдэг л дээ. Гэхдээ влогийг хүмүүс илүү их мэдчихэж магадгүй тийм. Тэгэхээр жишээ авчи. Влогн дээр за жишээлбэл сая сүлд австер явсан блогерлаа. Мэдээж дараагийн влог дахиад австер явсан влог гэлд хайл нөгөөдгөө үзүүлээл тэрний дараагийн дахиад австер хийжээштэй юм байхгүй. Тэмүүд хүн одоо энэ удаа австер авсан юм чинь одоо дараагийн удаа тийш явъя. Одоо энэ удаа идэгцэн чинь одоо дараагийн удаа ингээ гэд ингээд амьдрал өөр амар сонирхолтой. Дээрээс нь ингээд байнгын шин содон юмнуудыг хийж үзвэл тийм танаасаа хүсэл төрдөг болт юм бэ. Ингээд тэр чинь амар сонирхолтой байгаа байхгүй юу? Хэрвээ влог хийдэггүй байсан бол ингээл ерөнхийдөө тайван л явж байсан байх. Влогоос хийж байгааг нэг давуу тал нь өмнө нь ингээд үтцсэн юм чинь гэдэг бас ингээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бас нэг тийм амьдралыг бас нэг тийм гоё хөгжилтэй юу болгоод байгаа. Аа, гурав дахь бид хоёр нэг давуу тал нь маш олон хүмүүсээс маш гоё хормогнуудыг мессежээр коммент авч байгаа. Тэгээ энийг болохоор за миний л хувьд шүү. Би бол бодохтой одоо бараг л тарны үг гэх шиг л энэ их олон хүний хүмүүс л хараа нэг цагаан лам ингээл муу зөө гэдэг шүү дээ. Би бол үнээр тэгж боддггүй. Хүн юу амнаасаа тарн түүнийг хураана гэдэг шиг хүний амнаасаа одоо юу надад зориулагдчих гарч ийн тэр л ингээл олон дахин давтагдах тусам тарн мэд ингээд олон дахин давтагдаад тэр нэгэ биелэх одоо улмал сайн сайхан өрөөгдөх одоо тийм талтай гэж би бол боддгохгүй. Хэрвээ ингээд би нэг хүний хөлөгтэй, хоёр хүний хөлөгтэй, гурван хүний хөлөгтэй, магадгүй 10, 100 хүний хөлөгтсөн, 100 хүний араас хараахад миний амьдрал өнөөдөр ямар байхыг би мэдэхгүй шүү дээ. Араас ингээд тэг түмэн амьтнаар хараалгуулж амьдрах нэг өөр. Аа, тэгтэл маш олон хүмүүсээс ингээд маш гоё талархлын өгнүүд эсвэл ингээд урам зориг өгсөн тий. Та хоёр ингээд илүү чаднаа, та хоёр тамжилт энэ гэл. Тэгэх тос маань ингээд нөгөө нэг муулуулсаар гаад хүн ингээд сэтгэл санаагаар унаж өгдөг бол нөгөө нэг урам өгүүлсээр хагаад урмаар тэтгэгдээд дараагийн юм хийх улам ингээд сэжүүр нь гарч ирээл улам хүч оролж ирээл тийм ээ хүч амтагдна гэдэг шиг ингээд заа та дараагийнхаас та тэг нэг ингээл тий. Тэгээ маш олон хүмүүсийн гайхалтай урам олон хүмүүсийн дэмжлэгээр олон сайхан хүмүүстэй тэр танилцсан. Тий. Олон сайхан хүмүүстэй хосын жорыг хийсэн. Олон сайхан хүмүүстэй тэр подкастуудыг хийсэн. Тэгээ олон сайхан хүмүүстэй гоё баг болчихсон. Тэрс энэ хүмүүсийн л урам
хүмүүсийн сайхан мессежүүдээс битэр ийм зүйл авсан нь энэ бол одоо нэг талаар битэр амар том бас давуу тал гэж харсан. Хэрвээ хүмүүс ингэж битэрт урам өгөөгүй хүмүүс ингэж дэмжээгүй байсан бол магадгүй хүмүүс тоож битэртэй ярихгүй тоож одоо ярьцлахгүй те. Юу хүн яах вэ? Ямар хин гэдрэгэл оройтгий штэ. Маш олон хүмүүс дэмжиж байгаа учраас тэр хүмүүсийн одоо бүх хүмүүс ингэж байгаа штэ мессеж ичээд Асин жарт ороо чи та нар гэдэг өмнө битэрийн өмнөс хүмүүс асууж өгөөд байгаа нь бүр айгүй гоё те орон. Тэр чин давхар давхар дэмжлэг болоод байгаа байхгүй. Би тэр нэг асууна. Нөгөө хүмүүс нь хариугаа ингээд бодож байгаа оронд нь амар олон хүмүүс дахиад мессежээр Асин жарт ороо чи бас тийм өнгөлөөс ингээд тахлаа нөгөө хүмүүс нь цаа гих хүртэл шийдрийг гаргатал нь тийм. Тийм гоё дэмжлэгтэй би ингээд бас тийм таа байхгүй. За гих мэдлэг ингээд давуу тал болсон ингээд бас зөндөө. Тийм. За харин дахиад нэг давуу тал хэлчих гинц санажлаа. Тэр нь юу вэ гэхээр тэр нь онлайн ертөнцид өөрсдийнхөө амьдралыг харуулснаараа өөрсдийнхөө амьдралыг хийснээрээ тий. А дээрэс нь битэр энэ хосын жор гэсэн энэ гоё контентийг одоо миний хайрын санаач гэсэн энэ гоё контентийг хийснээрээ битэр маш олон гоё найзуудтай болсон. Шин танилцуудтай болсон. Гэхдээ энэ бол нэрээ нөгөө танилттай хүн талын чинээ гэдэг чинь үнэхээр үний юм бэл тий. Маш сайхан сайхан хосуудтай битээр энэ хосын жор гэсэн контентоор танилцаж авсан. А эргээгээ тедтертэйгээ ингээд яг бичлээд уулзаад ингээд тий. Ингээ уулзахад гоо яг л тэр битээртэй нөгөө онлайнаар ярилцж байхад тэр сайхан мэдрэмж өгч ирсэн. Тэр мэдрэмжүүд амдараа уулзаад камерны одоо тий наан камерны ард байгаад хооронд ингээд ярьж байгаа хүртэл тэр мэдрэмж нь ингээд мэдрэгдсэн. Дээрэс нь яг энэ битээрний эрэг монголчууд гээд одоо энэ орчуулад хэлэх юм бол шүү дээ. Энүүгээр дамжуулаад маш олон эрэг зүв зүйлээ хийх гэсэн, зүв зүйл рүү тэмүүлсэн. Тийм олон залуучууд битээртэй хандаж, битээртэй танилцсан. Тэ? Тэгэхээр энэ бол хэрвээ битээр энэ бүгдийг хийгээгүйсэн бол энэ залуучуудыг битээр мэдгэчгүй, энэ залуучууд битээрийг ч мэдгэчгүй. Тэгээл ажиллаа хийгээл ингээл явах хэсэн болов уу гэж болсон байх тийм. Гэт бодчихсон. Аа. Тэ. За тэгээ бас нэг сайхан маш гоё давуу тал нь болохоор. Аа. А ясаа. Хоёул амьдралдаа амар гоё дурсамжийг бүтээж байгаа. Тэгээд одоо битээр ингээд дүнгийн сая одоо подкаст бичгээс өмнө битээр хормын хамшлыгийг влогийг сая ингээд хайлтарсан. Тэгэл аймайн яваад хоёулаа үзчих та. Йоо ямар гоё юм бэ гэл өөртөө. Тэнгүүтээ энийг хоёулаа хөшөрсөн байна үзэндээ гэл ярьж байгаа байхгүй. Хүүхдүүд тий. Тэгэхээр яг энэ шиг бит хоёр ганцхан влог хэлгөө одоо энэ хийсэн бичлэгүүд контентууд болгон сошиалд хадгалагдаад үлдсэн энэ бүх зүйл битээр хувьд амар их түүх дурсамж тэгээд өгшөрсөн ханаа ингээд өөртөө эргээд ингээд сөхөд үзэхээр тий маш гоё дурсамж амьдралын юм гоё мөчүүдээ битээр төрсжүүлээ хатгалж чадсан да амар баяртайгаа тий энэ бол хамгийн том давуу талуудын нэг за ингээд ингээд давуу талуудыг яриалах юм бол ингээд ар араас гарч ирэх юм тий. Тэгэхээр энэ онлайн ертөнцийг одоо ер нь зөв байдлаар ашиглаж чадсанаар тий зөвхөн онлайн ертөнцийг шүү дээ тий зөв байдлаар ашиглаж чадхад хүний амьдралд ийм гоё нөлөөлдөг юм байна. Ийм гоё дурсамжуудыг үлдээдэг юм байна гэдгийг мэдэж авсан. Тэгвэл одоо өөрийнхөө амьдралыг өшөө илүү гоё эргээр тий өшөө бүр одоо өөр одоо өөр өөр ертөнц рүү ингээд эрэг байдлаар зөв байдлаар орох юм бол хөшөөж илүү те дурсамжуудыг бас бүтээх юм байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн зөвхөн онлайн ертөнцид ороход л юм байгаа шүү дээ те одоо дараагийн ертөнц нь одоо том ертөнц киноны ертөнц рүү чивтээр ороход юу ч чивтээр хүлээж байгаа юм билээ мэдэхгүй шүү дээ те тий за тэгэд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндрлөе гэж бодож байна те бит хоёрын өнөөдрийн ярьсан зүйлээс сонссон хүн та бүхэн бас нэлээх зүйлийг бодож ойлгож авсан байх. Тэгэд хэрвээ та бүхэн бас онлайн ертөнц рүү одоо энэ рүүгээр яг бид хоёрын хийсэнчлэн гоё контент хий гэж орох гэж байгаа бол бид хоёрын энэ яриа бас та бүхэнд бас нэлээ нэмэр өгөх болов уу гэж бодож байна. За төгсгөлийн харам. Төгсгөлийн эцсийн үг ээлье. За. Эцсийн үг нөө. За одоо сонсож байгаа бүх хүмүүстээ хандаад нэг зүйл асууя. За та 2019 онд юу хийхээр төлөвлөсөн бэ? Төлөвлөсөн бэ? Төлөвлөсөн бол шууд хий. Бити удаан хүлээ, бити удаан одоо бүр нарийн төлөвлөгөө бити гаргаарай.
ямар ч лайсан та нэг юм төлөвлөсөн бол тэрнийгээ хийж эхлүүлээрэ. Эхэлсэн байхад алдаж өгнөний овсаараагаад та өөрийнхөө хийж байгаа зүйлээ хаяадаж хитэ хувьд нь ч гэсэн очино. А харин эхлэхээс өмнө ингээд толоо хэмжээл нэг алхаа юу төлөө огтлол гэдэг шиг тэгэх тосом а магадгүй таны тэр хийчихсэн зүйлээ чинь өөр хин нэгэн алууч хийгээл гараад ирнэ. Тэгэхээр танд маш гой санаа орж ирээ. Та өөрөө ингээд буцлаад яг тэрийгээ би хийж чадах юм шүүгээ нэг өөртөө ихтгэлтэй л байгаа бол тэр зүйлийг заавал хийгээрээ. Тэгээд залуу насн дээр хүн алдчихж онож амжилттай байх тэр одоо сургамжуудыг авдаг. Харин хөшөрсөн өнө хүн дахин дахин алдаад ахчихв шүү дээ. Тэгэхээр юун төлөө залуу байгаа лээ? Тэгэхээр зоригтойгоор одоо яг одоо бодож байгаа тэр санаануудыг хэрэгжүүлээрээ. Тэг ганцхан сошиалдч ш өөрийнхөө ажил амьдрал бүхэл зүйл дээр энийг бас хэрэгжүүлж үзээрэй. Тэг хүмүүс эртээчтэй залуу насны амгалан зангаар залуу насны одоо аа гомгоор эсвэл залуу насны зоригоор энтергээл ярьдаг ш тээ. Үнэхээр л залуу насндаа л хүн зоригэлж хийхгүй бол хөшөрсөн хааны хүн зоригэлж хийнэ гэж бараг л байхгүй. Таны төлөвлөсөн зүйл мөрөөдсөн зүйл тэгэл мөрөөдөл болоод үлдэнэ. Тэгэхээр энэ 19 оныг та өөрийнхөө мөрөөддөг зордөг тэр зүйлтэйгээ шууд эхлүүлэхээр одоо төлөвлөөрэй. Аа. Тэгээд танд амжилт хүсье. Аа. За ингээд төвшөөгийн подкаст өндрлж байна. Тэгээд өнөөдөр төвшөөгийн подкастт зочноор орсон хайртай хандаа баярлалаа.